Оройн төргийн эрхэм үзэгчтэй Монголын үндэсний олон нийтийн телевизийн олон нийтийн цаг шууд нэвтрүүлэг олонний үг ортой гэсэн дэд хачигтайгаар яваад бас баггүй хугацаа өнгөрч байгааг үзэж та бүхэн мэдж байгаа хаа анзаарсан байх гэж бодож байна. Аливаа одоо бараа бүтээгдэхүүн үйлчлэгээтэй холбоотой иргэдийн дунд олон янзын яриа шүүм за санал гомдлууд маш их байдаг. Тэгээд энэ бүхэнд бас нэг тодорхой улс хурлтайгаар хариу өгөх зорилготой, хариулах зорилготойгоор бас энэ нэвтрүүлгийг анх олонний үг ортой гэж эхлүүлсэн. Тэгээ өнөөдөр сэдв бол ламбар буюу барьцаалан зээлдүүлэх үйлчлэгийг тойрсон асуудлууд гэсэн сэдвийг бид сонгож авлаа. Тэгээд энийг сонгосон ч бас мэдээж самсаргүй хэрэг биш. Энэ иргэдийн дундаас нэлээд олон санал гомдол ирсэн учраас энэ сэдвийг сонгосон юм аа. Тэгээд студид ирсэн зочдоо би та бүхэнд танилцуулъя. Манай студид шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын хэрэглэгчийн эрхийг хамгаалах эцсийн дарга Батбаатар, нийслэлийн цагдаагийн газрын гэмт хэрэгтэй тэмцэх хэлтсийн мөрдөн байцаах засгийн дарга цагдаагийн хошууч Болбаатар нар ирсэн байна. Тэгээд олонний үг ортой нэвтрүүлгийн одоо хамгийн гол бас нэг оролцогчд бол үзэгчд та бүхэн байдаг. Та бүхэн одоо энэ ламбар буюу барьцаалан зээлдэх үйлчлэгээтэй холбоотой санал гомдол санал байх юм бол одоо манай студийн 3280-ны 31 гэсэн шууд утсанд холбогдож усс энэ нэвтрүүлэгтээ бас идэвхтэй оролцоорой гэдэг нэвтрүүлгийнхаа ихэнд хэлье. Тэгээд ламбард за одоо жишээ нь би одоо нэг 10-20 сая төгрөгтэй бол одоо гэрийнхаа за нэг давхрын байртай бол одоо бүр их амар болчихж байгаа. Нэг давхрынхаа байранд ингээд нэг юм цонх хаалга гаргаад шууд үйл ажиллагаа эхэлж болж байна тийм ээ. Уул нэг ийм амар болчихсон юм байлээ. Ямар нэгэн зөвшөөрөл хяналт шалгалт бол үнэндээ бол байх болсон юм байна. Энэ бол үнэн үү тийм. Өнөөдөр манай байгууллагад яг энэ ламбартай холбогдолтой асуудлууд бол үйлдэл ирдэг. Гэхдээ бусад өргөдлөө бол харьцангуйсан. Яагаад гэвэл хүн одоо тэр ламбартаар үйлчлүүлэхдээ тухайн одоо хоёр нэг гэрээ гэдэг юмдаг. Энэ гэрээг ерөөсөө энэ гэрээ бол одоо хууль гэдэг юм тийм ээ. Энэ гэрээний дагуу бий явна гэдэг нөгөө нөхдүүд одоо хуулийн дагуу үйл ажиллагаа явуулж гин үгүйг нь тийм ээ. Өөрөө хохирж байгаа юмгаа энэ гэрээгээрээ тодорхойлоод өөрийг аргаж зарчдаг. Тэр маань юу гэвэл тэр ламбардны тухай одоо барьцаалан зээлдүүлэх тухай хууль иргэний хуулиар заасан байхад тэр ламбардыг хуулийн дагуу үйл ажиллагаа явуулдаг иргэд хохирдог. Тэрийг бол би энэ ламбарттай гэрээ хийсэн чинь миний буруу гэдэг иргэд өөрсдөө ерөөсөө дийлэх хөх. Тийм би одоо зөвшөөрөөд ингээ гараа үсэх зурцсан. Тийм энэ чинь нөгөө ламбардны хэлдэг нь та тэр гэрээ хийсэн энэ дээр та гараа үсэх зурсан учраас та энэ нийт хөрөнгө чинь минийх шүү гэдэг. Ийм ностой өршлөөр харж байгаа. Тэгвэл таны хэлдгээр одоо ламбард гэдэг маань өнөөдөр яг яалч одоо нийгмийн өнөөдөр одоо хамгийн анхдагч одоо иргэдийн маань хэрэгцээ болчиход байгаа. Иргэдийн засар өндөр. Өнөөдөр би одоо манай иргэдийн маань чаленж ямар байгаа вэ тийм ээ одоо эдийн засгийн асуудал одоо хүндрэлтэй асуудлын үед бол хүнээс очиод мөнгө зээлэхэд заавал одоо хүнээс гуйж явах оронд өөрийнхөө юмыг тавиад ламбарднаас очвол өөрт нь аюул хурдан шуурх байгаа. Тэгээ энэ үднээс яадаг. Тэгэхээр эргээд энэ ламбардны одоо тэр үйл ажиллагаа явуулж байгаа зөвшөөрөл гэж асуудал тийм ээ яригдах хэрэгтэй байна. Энэ бол зайлшгүй яригдах хэрэгтэй. Яагаад гэвэл тэр ламбард гэдэг маань өнөөдөр хүний эд хөрөнгийг барьцаалж аваад буцаагаад зээл болгоод хүүгээрээ салинж байгаа болохоор энэ ламбардны үйл ажиллагааны үйл явц маань ерөөсөө жижигхэн банк гэсэн үг байхгүй. Банкнаас юугаар ялгаатай гэвэл одоо банк усаас юугаар ялгаатай гэвэл зөвхөн хүний хөдлөх хөрөнгийг авах хэрэгтэй. Тий. Цагдаагаас ямар нэгэн бичиг авдаг байсан.